За дараагийн нэг жижиг хичээл. Canva.com дээр бид нар юу ашиглаж болохоор тэр бэлэн презентацийн нүүр, скролл гарчиг, эсвэл юу гэдэг өөртөө зорилго зорилтыг ч юм уу нэг хуудасаар илэрхийлсэн байгаа. Слайд буюу PowerPoint нэг хуудсан дээр бид нар юугаар ямар хэлбэрээр ашиглаж болох юм бэ гэдгийг нэг товчхон хэлээд өгье. За энэ дээр canva.com гэд орохоор энэ маань эхлээд орохтой бол бид нэр login гэж ороод өөрсдөө Gmail чин Google дээр чин чөнгө бүтгэлтэй байл шууд өөрсдөө чин Gmail хаяг дээр ингээд давхар орчих юм байна. Тийм учраас шууд Gmail-ээр орно гэж бодоод орчих болохгүй мал байх юм байна. За тэгээд эндээс бид нар нөгөө presentation буюу үйлчлэх хичээлийнхаа нүүр юм уу, зорилго юм уу, зорилтыг ч юм уу бичиж оруулах гэж учраас эндээ би presentation гэсэн хэсгийг сонгочихъя эхлээд. За ингээр надад ийм presentation-ы шинэ хуудас бүхэд загварууд гарч ирнэ. За энэ дотроос бид нэр өөртөө хэрэгтэй ямар загвар байж болох юм бэ гэдгийг ингээд энэ дундаас жишээ сургуультай холбоотой жишээ school гэд хайхаар сургуультай холбоотой бэлгийн загварууд гараад байна. За энэ дундаас нёгийг сонгоод үзье гэвэл за яг оо ерөөдөө зүгээр энгийн байдлаар нэг их юу ахгүй тий. Ирээмээр юм байхгүйгээр. За энэ дээр бид энэ хичээлийн жишээ сэдвийг сонгоход бол бид слайдын хэрэгтэй мэнэ гэж бодъё. За тэгэхээр энэ маань өөрөө цаанаас нэлээд хөдөлгөөнтэй оруулахад бэлэн юм болгоод орсон. Тийм учраас энэ дээр бид энэ үгийг өөрчлөл хичээлийн сэдв. За дахиад нэг энэ зургийг өөрчлөл оронд нь апплод гэдгээс жишээ нь сургуулийнхаа логог оруулаад энэ дээр очихад энэ автоматар танил энэ дээр жижигхэн орчно гэсэн үг. За энэ доор нэг бичвэрийг өөрчлөл. Энэ дээр байгаа бүх бичвэрүүдийг бид нар өөрсдөө өөрчлөөд өөрсдөө хором болгож боломжтой. За 12 дугаар анги гээд оруулчих. За ингээд оруулангуудаа энийг бидэрт нэг давуу талаад болоход ашиглачих юм нөхөр энэ элементүүдийг маш ихээр ашиглаж болно. Энэ элементүүдийг маш ихээр ашиглаад эндээсээ өөртөө тохирсон элементийг авч хагаад дараагийн зүйл ашиглаж болно. За лайн гэхэд жишээ нь ямар байж болох вэ? За энэ дээр ингээд оролцоход сонголтууд зөндөө байгаа. За энд нэг юм анхаарах ёстой юм байгаа. Энд дэр нэг жижиг тэтэмтэй эсгүүд яваад байгаа. Энэ тэтэмтэй эсгүүд нь дандаа төлбөртэй очирс болж өгөл энийг битгий сонгороо. За төлбөргүүнүүд нь болохоор зүгээр энгийн доор тэтэмгүй байгаа. Тэгэхээр энийг бид нар оруулаад ямар нэгэн байдлаар ашиглаж болно гэсэн үг байна. Дарахад л ороод байна. За дахиад эндээ сонгоол. Одоо энэ дэр би энэ хэсгийг оруулаад энэ ногоон зүлэгтэй хэсэг бол зураг гэсэн үг байна шүү. Тэгэхээр би энийг оруулчихж байгаа. Энэ дээрээ апплод гэд зураг оруулж болно гэсэн үг. Дахиад энэ дээр оруулж болно. Ингээд гэх мэтлэн. Апплод, имиж, видео, аудио гэд. За энэ дээр өөрөө компьютер дээр байгаа зургийг оруулахдаа яг энэ апплод гэсэн хэсгийн энэ апплод файл гэдгээс ороод өөртөө байгаа ямар нэгэн зураг, бичлэг, видео эсвэл үгдгийн нөгөө GIF буюу хөлбөмбөнтэй зураг гэдэг ч юм уу оруулж болно гэсэн үг байна. За би энэ дэс хамаг нэг зүгээр ямар ч хамаг зураг болчих юм. Ингээд оруулаад ирэхэд энэ дээр ороод ирж байна. Тэгэхээр энийг чирээл энд авчирхад энэ хүрээд ирнэ гэсэн үг. За гэхмшлийг ингээд ашиглаж болно. За одоо хадгалах нэг асуудал гарч ирнэ. Хадгалахтаа бид нэр болохоор яг презентацийн буюу PP байдлаар хадгалах боломжгүй юм байна. Тэгэхээр даунлоад дотор руу ороод PDF-ээр хадгалчихвал бидэрт ямар шаардлага болчихно. JPG буюу зураг байдлаар харуулж болно. PNG гэдэг нь бас мөн адил зураг хэлбэрээр JPEG буюу хөлөгд байдлаар оруулж болно нэг. За эсвэл мэддэгээр нь MP4 видео хэлбэрээр хадгалж болно гэсэн. За энэ дээр хадгалаад нэг ялгааг нь харчих. MP4 видеогоор болохоор за дундаж стандарттай тий даунлоад гэж татчих. За энийг дараа нь бид презентацийн дээр аваач хонгод хамгийн ихний хуудсан дээр ч юм оруулж болно. Эсвэл дангаар нь за мэдлэгийнхаа нүүр хуудсан дээр оруулж болно гэсэн үг сэдв чигмэн дээр. За энэ мань яаж гарч ирэх вэ? Энэ дээр надад татгалзаа гараад ирэхээр ороод үзэхээр хөдөлгөөнтэй хэлбэрээр харагдана гэсэн үг. За ингээд хараад байна. Тэгэхээр энийг шууд бид нэр ашиглах боломжтой болж байна гэсэн үг байна. За ингээд хэсэг хэсгээр нь ингээд жижигэн болгоо явуучвал дараа нөгөө хичээлүүдийнхаа хэсгүүдийг
нэг бүрчлээ оруулаад өгч болно гэсэн байна. За.